Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Гээд Тэмүүлэн Жэ Батэрдэн Ил Мөнхбаатар нараас 2021 оны 5 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2022 оны 1-р сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хоронд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2022 оны 1-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явуулсан болно. Нэгдсэн хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас төслийн зарим заалтад найруулгын шинжтэй засвар хийх чиглэл өгсний дагуу ажлын эсгээс зарчмын зөрүүтэй 3 санал гаргасныг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-ын 2-3 заасныг баримтлан санал хураалгахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүнтэй саран гэрэл тогтоолын хэрэгжилтэд холбогдуулан гарах зардал хүн судлалын салбарын талаар асуулт асуулж хариулт авлаа. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй сануудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр найруулгын шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулах зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг та бүхэнд өргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улс Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй сандлыг томьёолыг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг эцэслэн баталж өгхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.